Монголчуудын үнэт зүйл төслийн хүрээнд Монгол хүн Монголоороо үлдэх, оюун санааны хувьд нэгтгдэх гол хүчин зүйлийн тухай ойлголтыг сайжруулахыг зорьжээ. Үнэт зүйлийн мэдрэмж ойлголт суларснаар үндэснээрээ бахархах, нэгдэн нэгтрэх нь багасдаг. Тэгвэл энэ үнэлэмжийг хэрхэн дээшлүүлэх талаар судлаач яриаг үргэе. Үүнд одоо соёлын салбарынхан ялангуяа одоо соёлын эсрэг бол одоо нэгдмийн хамтлал бас нэг тодорхой хэмжээгээр одоо бол түлхэц үрдэн бол үзүүлэх ёстой гэдэг ийм мэдрэмжэл энэ зорилгын хүрээнд бол бид энэ төслийг эхлүүлсэн. Улс орон бүр өөрийн гэсэн төгс соёл уламжлалтай. Үнийгээ дагаад иргэдийн хувьд эрхэмлэн дээдлэх үнэт зүйл нь өөр өөр байдаг. Иргэн хүний хувьд төрдөө итгэх итгэл, түүх соёл, ёс суртахууны хим хэмжээ өөр байх ч манай төмний нэг онцлог нь ихэл, үндэсний хувцас, газар нутгаа дээдлдэг нь судалгаагаар батлагдсан байна. Монголчуудын өнөөдөр соёлын одоо хамгийн гол тулгуур нь бол монгол хэл байна гэдэг. Тэгээд дараа нь бол хувцас заслаа нэрлсэн байна. За магадгүй сүүлийн үед нөгөө дээлтэй монгол гэдэг том цогцолбор наадам хийдэг болсон ч юм уу. Одоо мимо монгол гэргээд хүүхдийн наадгаа хүртэл цохиосонтой холбоотой ч юм уу ингээ гэр сууцаан эрхэмлдэг иймэрхүү дистраал гарч ирж байгаа юм л та. Тэг ер нь эндээс яг гол дүгнэлт хийхэд бол Шин Америкчүүдийг бол эрхчлөөний хомсортой гэдэг, Францчуудыг урлаг өрн сайхны хомсортой гэдэг, монголчууд бол бас соёл оюуны хомсортой юм байна. Энийг юм бүрэн алдраагүй байгаа юм байна гэж энэ судалгааны үр дүн бол хэлж өгч байгаа юм аа. Төслийн үр дүнг танилцуулах эрдэм шинжилгээний хуралд соёл урлагийн их сургууль, урлаг судлалын хүрээлэн, шинжлэх ухааны академи, Монгол улсын их сургуулийн хуйлдсан сургуулийн төлөөллөс гадна 17 эрдэмтэн судлаач өнөөгийн монголчуудын үнэт зүйл, түүний төлөвшөл, өөрчлөлт, хандлагын талаар ихтгэл хэлэлцүүллээ.